За өчтөр Монгол улсын их сургууль дээр 120 гаруй мэргэжлийн холбоодын төлөөлөл уулзаж одоо цаг үеийн асуудлыг ярилцсан байгаа. Тэн дээрээс бол мэргэжлийн нэгдсэн холбоодын зөвлөл байгуулах санал гараад аль бишээр зөвлөл байгуулагдсан. За зөвлөл өнөөдөр анхдахаар уралдаана хийлээ. Тэн зөвлөлийн гишүүн бол 15 мэргэжлийн холбоодууд одоо төлөөлөл хэрэгжүүлэгчээр ажиллаж мэдээж тэр зөвлөл нь бол одоо дарагтай байна. За тэг өнөөдөр бас энэ олон төрлийн бас байгуулах холбоодын мэргэжлийн холбоодын ихтгэлийг хүлээж өнөөдрийн зөвлөлийн дараагаар одоо сонгогдсондоо нэгдүгээрт бол одоо байж байна. Хоёрдугаарт бас энэ одоо маш их ажил үүрэг ирж байгаа. Тэгээ энэ ажил үүргийг одоо жирийн цаг үе биш, энэ одоо цаг цар тахлын цаг үе учраас энэ цаг үед маш олон бизнес эрхлэгч нар аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа асар хэмжээгээр дагуулсан байгаа. Цар тахлаас одоо үүдэлтэй эдийн засгийн хямралыг хохирол багтаагаар даван гарах талаар төр зэрэгт хэрэгжиж байгаа олон асуудлууд байгаа. Түүнийг хуулинд тусгаад засгийн газрын бодлого болгоод цааш нь хэрэгжүүлээд явах хэрэгтэй бол манай мэргэжлийн холбоо нэлийн одоо эрч хүчтэй ажиллаж бодож байна. Яагаад гэж хэлж байгаа нь бол одоо шударга өөрчлөлт хийх шинжлэх газар дэрэгдэн гээд мэргэжлийн холбоодын зөвлөлийг байгуулж ажиллаж байгаа нь бол бидний ард бол одоо өөрчлөлт хийх шинжлэх газар байна. Тийм учраас биднэрт бас тэм хэмжээний бас ихтгэл найдварлаж байгаа учраас тэм хэмжээгээр бас энэ бизнесийн салбарыг дэмжиж байгаа учраас бид бас өөрсдөө идэвхтэй ажиллах ёстой. Тэмж учраас өнөөдөр 15 тэргүүлэгчт маань мэргэжлийн холбоотойхоо зөвлөлийн одоо хуралдаанд одоо бүгд бас цагтаа сайхан ирж хуралдаа оролцлоо. Одоо дараагийн хуралдаа маань ирэх 7 оны 3 өдөр аль үгтэйч тэмж холбоонд болох юм тав гарлаа да.